Хай. Тэгэд өнөөдрийн бичлэгээр арай өөр тоглоом тоглож үзье гэж бодлоо. Тэгэд Star Survey гээд нэг богинохоо aim шиг тоглоом маягийн. Тэгэд айн ч амир aim шиг тоглоост. За тэгэд зашууд Star Survey. Зашууд эхлэх. Yes. Are you having чингээд гоё өдөр өнгөрүүлж байна уу? Yes. Чамд олон хариуцлага байгаа юу л гэж ахшгүй шүү дээ. Yes. Тэгэхээр дүүгээ харахаас хоолоо тий. Зэ эргэн тойрноо хэсэг хугацаанд тараагай л гэж. За надад юу гэсэн хаалга манай өрөөнд хаалга хогийн сав. Куб пикап гинэ. Шоого барьж болд юм байна. Тэгээд маус хоёроо фокуслж болд юм байна. Цаг дээрээ дарж болж байна. Яаж хайд юм бол дроп гэж яах байхгүй. Дроп багт зааё зоор байна, шүүгээ байна. Тэгээ цонхоо хаарч бол за там цонхоо нээж болоод шүү дээ. Энэ юу юм бэ? Тэнт нэг. Тэгээ нэг юм. Зааё чсэн. Би бусаа хийчмэрх энийгээ. За за мэдгүй. Чи ингэ иргэн тойрныхоо амир юм ер нь бол танил иргэн тойрны амир танил юм гэж хэлсэн шүү дээ. No. Чи хаанаа мэдэж гэнэ үү? No. Bro, shut up. Have you ever had panic? Чи ингэ паник хийсэн нь болж байгаа шүү дээ. Yes. Би чи нэг орчуулж чаддгүй. Гэтэ юусэн оршин тогтнож байгаагийнхоо асуултыг олж чадсан уу гэж байна. Тэгж аа юм. Доосноо л гэж байна тий. Үгүй нөө. Бурхан байдаг гэдэгт итгэж гин үг нэ. Нөө. Чиний асуултад ер нь чөлөөтэйгээр хариулж гин уу гэж байна тий. Тий. Ари сертэн чи итгэлтэй байна уу гэж юм болов? За, yes. Чи өрөндөө тав тухтай байна уу гэж ашиг тий. За, энэ өрөө бол би юм өрөндөө тав тухтай л байна. Yes, yes. Гэрэл онцроо чи айх уу гинэ? Yes. Oh my god. Хаалга онгоцоо. Хаалга онгоцоо. Зүд. Хаалга онгоцлоо. Oh my god. Have you ever wondered when you Чи ингэж юу нүг? Oh my god. Энэ background бүр алчдаг. Чи хизээ үхэх юм. Би өөр гайхаж ирсэн үү гэж ахчих шиг үгүй ээ. Yeah. No. Have you cleaned off your desk lately? Чи ширээ цэвэрлсэн үү эсвэл? Би бол өөрөө ширээг бол цэвэрлэегүй л энэ тэгэхээр нөх. Ширээн дээр байгаа фолдер нэг нэ. За. Энэ фолдер дээр байгаа контентыг ер нь бол таньжин бол ер нь таньжин уу гэж байна. Би харч чадахгүй шүү дээ энэ дээр байгаа юм гэж. No. No. Чо бабай? Сайн шитгцэн байсан шүү дээ. Интернет байгаа юу? Yes. Юу н дайсан байгаа юу гинэ? Байхгүй ээ. Ер нь чи ингэ гид алга болчих юм бол их хүн амт чам сургалах уу гэж. Сургалах байлгүй дээ яриач дээ. Таар сургална шүү дээ. Ганцаар байгаа юу гинэ? Би бол гэртээ ганцаараа байхгүй нөө. Би дүүтэйг байна нөө. Ингээд ер нь чи ориллуул хүн сонсох уу гинэ? Сонсноо. Хөн нөгөө хүнийг таних уу гинэ? Яа баа бэ? Oh my god. Энд хүн байна уу? Энд хүн байна да.
Чи ганц арга. Нөө би ганц араа л авш. Тавшир гинэ. За. За, цонхон дээр очих зогсолтой явж мэшрэх үү? Орон дээр өвтөх үү? Яах вэ? Are you relaxed? No! Тавшираг байна, вирус тавшираг байна. Чиний мэдрэмжүүд жинхэнэ үү? Бас... ингээд... машин шиг программдлагдсан уу гэж ахшиг. Жинхэнэ? Амьдрал гэдэг үгэнд юм уу? Амьдрал нь амьдралт ямар нэгэн тэ мининг утга дотор байгаа юу гэж бодож байна. Бага штэ, бага л үтэ. Бага. Бага. Чи ингэ гэдгийг ер нь одоо мэдж гин бол yes. Айм опо ашт. Чи юу тохиолдож байгааг мэдж гин үгүй. Үгүй үнэхээр мэдэх юм алгаа. You are told the truth about your existence. Good night, hopes for a better answer. Чи ингээд ер нь үгүсгэж өөрийнхөө уршин тогтнолын талаар ер нь ингээд хилүүлвэл гэх юм уу? Үннийг хилүүлвэл гэж ааш шиг тий. Тэгээд чи тэрийг ер нь үгүсгээд илүү сайхан сайн хариултыг хүлээх үйлчих шиг тий. Замдгүй yes. Хүлээн штэ. Эсэр компьютер уу? No, дэл. Ингээ чамаас асуулт асууж яхад ер нь чи өөрөө жигтэй сайн хариулж гинэ уу гэж ашиг. Yes. Би ганцаараа асууж. Ингээд би чамд sentient гэдгийг чинь sentient биш гэдгийг чинь батлуул чи шок шоконд орох уу гэж ашиг. Sentient гэж юу юм бол мэд сайн мэдгүй наа. Тэгэхээр no. Чи үгийн бол. Чи үнийг мэдхийг хүсэж байна уу? Yes би хүсэж байна. Чи чаа. Цонхороо хар гинэ. Эрин тэрнаар энэ өрөө энэ хаалга юу гэсэн юм бэ? Энэ бүгд жинхэнэ биш гинэ. Би энэ дэлхийг чам зориулж хийсэн гинэ. Би чам бүтээсэн гинэ. Үгүй энэ дэлхийг ер нь хийсэн гинэ. Би ингээд чам хийхээ хичээгээд байсан. Оо би ууш чадсан бэ sorry. Би чамаг сул тавьж одоо итгэсэн сул тавьж чадсан дээ гинэ. Яач юу? What? Яач юу? Мен тоглоом минь ойлгосонгүй ээ. Мен тоглоом минь юу ч ойлгосонгүй. Ямар нэгэн утга эсвэл төгсгөл нь өөрч тохиолдол байгаа болов уу? Миний сонгосон хариултаас шалтгаалаад төгсгөл нь өөр байсан байж болох уу? Ямар creepy тоглоом бай тээ. Тэгэд миний англи хэл бас тийм сайн биш болохоор би зарим асуултууд нь тийм сайн бас ойлгосонгүй. Тэгээ юу ч гэсэн нэг иймэрхүү тоглоомлол амичиг юу бас нэг ойлгосонгүй тэгээд. Тий, юу ч иймэрхүү бичлэг үзхийг хүсвэл тий. Юу нэг лайк дараарай. Баярлаа. Баярлаа. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараад гараарай. Тэгээд бай. Би яаж бай гэх одоо камерта бай шүү дээ. Бай. Яхав. Bye!